Засгийн газрын 2001 оны 71-р тогтоолоор гадаадын иргэн харьяатын асуудал эрхлэх алба байгуулагдсанаар Монгол улсад байнга оршин суугч, цагаач, харьяалалгүй иргэдийн бүртгэл хяналтыг төвлөрүүлэн хариуцах бие даасан статустай байгууллага бий болох үндэс суурь тавигдсан. Засгийн газрын 2008 оны 64-р тогтоолоор засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гадаадын иргэн харьяатын асуудал эрхлэх газар болон өргөжсөн. Хэлийн бомбтын тухай хууль 2014 оны 4-р сарын 1-ний өдрөөс хэрэгжиж эхэлсэнтэй холбогдуулан засгийн газрын 2014 оны 101-р тогтоолыг үндэслэн хэл хамгаалах ерөнхий газрын хэлийн шалган нэвтрүүлэх чийгүүргийн гадаадын иргэн харьяатын асуудал эрхлэх газартаа нэгтгэн иргэний харьяалал шилжилт хөдөлгөөний ерөнхий газар болгон өөрчлөн зохион байгуулсан. Улмаар засгийн газрын 2016 оны 7-р сарын 27-ны өдрийн 4-р тогтоолоор хууль зүйн дотоод хэргийн яамны харьяа засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гадаадын иргэн харьяатын газрыг шинчлэн байгуулав. Хүний эрхийг дээдэлсэн нэгэн зорилготой хамт олон таны өмнө гадаадын иргэний эрхцүүлэн байдлын тухай, харьяатын тухай бусад холбогдох хууль тогтоомжийн хүрээнд Монгол улсад зорчих төр эрхч, албан болон хувийн хэрэгээр оршин суух гадаадын иргэнд виз, визийн зөвшөөрөл, оршин суух зөвшөөрөл олгох, хугацааг сунгах, хувийн урилга олгох гадаадын иргэнийг цахим үнэмлэхжүүлэх Монгол улсаас гадаад улсад суугаа дипломат төлөөлөгчийн болон консулын газарт мэрэгжил, арга зүйн туслалцаа үзүүлэх, иргэний харьяалал, цагаачлал, гадаадын гэр бүлд Монгол улсын харьяат хүүхэд үрчлүүлэх, олон улсын болон гадаадын төрийн бус байгууллагын салбар төлөөлөгчийн газартай холбоотой асуудлыг шийдвэрлэх, гадаадын иргэдийн хяналт, виз, визийн зөвшөөрлийн болон улсын хил нэвтэрсэн зорчигч, тээврийн хэрэгслийн бүртгэлийн мэдээллийн нэгдсэн сан байгуулах, хөтлөх, холбогдох хууль тогтоомжийн хэрэгжилтэд хяналт тавих, ээлэрсэн зөрчлийг шийдвэрлэх үүргийг хэрэгжүүлж байна. Бахрам дүүхтэй нэр үнэтэй байгууллагад туршлагатай хамт олонны дунд ажиллаж байгаа залуу хүний хувьд баяртай байна. Би залуу хүний хувьд олон улсад нэр хүндтэй хариуцлагатай энэ албанд туршлагатай хамт олонтой мөр зэрэгцээ ажиллаж байгаадаа төлөйх баяртай байна. Манай байгууллага хүний эрх, эрх чөлөө, үндэсний эрх ашгийг дээдлж олон улсын жишгт хүрсэн нээлттэй, хариуцлагатай үйл ажиллагаа явуулахыг эрхэм зорилгоо болгон ажиллаж байна.